Сайн уу манайхан. Өнөөдөр бүгдээрээ 2014 онд гарсан сэтгэл зүйн трейлер төрлийн Gone Girl киноны товчлыг сонсноо. За тэгээд гэр бүлээс гадуур харилцаа хүний амьдралд ямар их хор хөнөөлтөй. Бас хосуудын сэтгэл зүйн эрүүл мэнд гэдэг ямар чухал вэ гэдгийг энэ кинонд маш сайн харуулсан байдаг бөгөөд одоо бүгдээрээ кинонд орцгоё. Киноны мань гол дүр Николас Дюн буюу Ник маань 40 гарч яваач бие хаа царай зүсэтэй. Хамгийн гол нь Эми химээг шаргал үстэй үзэсгэлэнтэй их нэртэй. Хэвнээс дутхааргүй л нэг мэд харагдах ч яг үүндээ тэр эхнэрээс аль хэдийн залхаж тэр хоёрын дунд байсан галзууг одоо аль хэдийн унтарсан бололтой. Өнөөдөр манай хоёрын гэрэлсний 5 жилийн ойн баяр боловч нэг ихнэртэй бэлэг авч өгөх оронд баар нь дуух гээд орж байгаа л харагдана. Энэ баарны эзэн бүсгүй бол Никийн төрсөн дүү Марго. Ник дүүтэйгээ хамтарч энэ газрыг нээгээд хэдэн жилийн нүүр үзэж байгаа ч орлого гэж нэг сүттэй болоод байдаггүй ч яах вэ тэгэл болоо л байх юм. Гэхдээ Ник энэ баарыг эхнэрийнхээ мөнгөөр байгуулсан учраас бараг л Эмигийн баар гэд хэлсэн ч болохоор Марго ер нь л ахагч хоёр нь сүүлийн үед харилцаа нь муудаж асуудалтай байгааг мэдээд байгаа ч ахыгаа яагаад уруу царайлчав гэж асуухад Ник Эмигээс болоод сэтгэл санаа тэмхэн байна. Ахта хундаг виски хийгээд өгөөч гэж авч ийн. Ники вискийн унгаа анх Эмитэй яаж танилцж байсан тухайгаа бодноо. Эми хүүхдийн номны алдартай зохиолч бөгөөд номны хөдөлгөх зориулж хүлээн авалт хийгээд байж байх үеэр энэ хоёр анх танилцж л дээ. Никийн хувьд ч мөн зохиолч байсан. Гэхдээ жижигхэн сэтгүүлийн газар ажилладаг байсан болохоор зохиолжлох мөрөөдөл аясан бол Эмигийн хувьд Америк дээр танигдсан мундаг зохиолч гэдгээрээ алдаршсан байлаа. Мань хоёр ер нь л сонирхол нэгтэйгээ ойлгож ер нь л анхны харцаар баг бибидээ дурлаад авбуу яв. Манай хоёр маань гадуур гарч Нью-Йоркийн нарийнхан гудамжуудаар алхангаа ярилцсахва. Ник яриа хөрөө царай төрхөөрөө Эмиг өөртөө татаж мань хоёр үнсэлцээл авлаа. За тэгээд бүр зөвхөн үнсэлцгээр тогтсонгүй. Жанжан болоод авдаг. За тэгээд энэ тухайгаа дурсан дүүтэйгээ ярилцаа сууж итэл утсан дугран эдний муур гэрээсээ гарцсан явна гэж хөршин хэлснээр Ник гэрлүүгээ яраа очиж муур аваад орох үед хаалга нь онгорхоо байш шүү. Эмиг гэртээ байгаа юм байх та гэж бодон дуудсан боловч ямар ч чимээ анир байсангүй. Ник Эмиг хаан байшин дотроо явж байхдаа зочны өрөөний ширээг хэн нэг нь төвөөгээд хаглаад хайцсан байхыг хараад ямар нэг зүйл буруугаар иргэснийг ойлгон Эми рүү өчнөөн залгасан боловч Эмигийн утас салгаастай. За тэгээд ажил руу нэрсэн боловч Эми ажил дээрээ ч очоогүй түүний санааг зовоож цагдаа дуудлаа. Ингээд дуудлагын дагуу мөрдөгч Ронда туслахынхаа хамт ирээд Никийн гомдол мэдээлэлтэй танилцаад байшингийн тодорхойг шалгаж эхлэх үеэрээ байшингийнх нь зарим тавилгууд дээр цус өсөрсөн уул мөр болж харах бөгөөд Эмигийн өрөөнд явж ормогцоо алдартай хүүхдийн номны зохиолчийн гэрт ирснээ мэдээд энэ хэргийг нэлээд чухалчилж яг юу болсныг хурдан олж тогтооно гэдгээ хэлж Никийг цагдаагийн газар авчираад арчтас авч яана. За тэгээд мөрдөгч маань түүнийг тавьшруулж байгаад манай шинжээч нар танаа гэрт яг одоо ажиллаж байгаа. Бид удахгүй хэргийн сэжүрийг олмогцоо танд мэдэгдэнэ гэж хэлэхэд харин Ник маань нэг их санаа зовсон шинжгүй байгаа нь мөрдөгчөд нэг л сэжигтэй санагдаад эхэлдэг. Тэгэхээр мөрдөгч Никээс эхнэрийнхэн талаар бүр нэлээд дэлгэрэнгүй асууж эхэлсэн ч хамгийн achирхалтай Ник эхнэрийнхээ талаар бараг юу ч мэддгүй нь мөрдөгчийг улам гайхшруулв. Дуртай хоол найз нөхөд цусны бүлэг энтергээд Эмигийн машингийн зүйлсийг хүртэл мэдгүй байсан бөгөөд Эмид ямар ч найз нөхөд байхгүй. Гэрээсээ бараг цохоодогчгүй. Гэрийнхээ буланд л номоо бичээд өдрийг өнгөрөөдөг гэж мэдүүлэг өгдөг. Дүрсэлгдэн Эми Ник хоёр маань үерхэж эхлээд 1 жил болжээ. Манай хоёр бие биедээ их л эрхлэлдэн олон нийтийн газар нялуурх бол энүүхэн. За тэгээд жилийн огороо бие биедээ үнэтэй бэлэгсэлт өгөөд сайхан л байлаа. Гэхдээ нэг асуудал байгаа нь яг энэ үеэс эхэлж манай хоёрын амьдрал бүр огцом уруудаж эхлэнэ гэдгийг тэд хараахан мэдээгүй байлаа. Дүрсэлгдэн одоо цагт ирэх ба мөрдөгч Ронда мэдүүлэг авч дуусчаад Эмигийн байшингийн ойролцоо эргэлдэн энэ хэргийн талаар эргцүүлэн бодож байх үед Эмигийн өрш Новел гэх жирэмсэн бүсгүй гарч ирснэ. Би Эмигийн сайн найз нь байна. Манайх 3 блогийн цаануудын. Би Эмитэй найз нөхөд болоод бараг жил гаруй болж байна. Эднийд юу болсон юм бэ? Эми зүгээр үү? Гэх үед Рондо бүр гайхаж Эми ямар ч найз нөхдгөө гэж Никийн эснийг бодон Никэд улам бүр эргэлзэж эхлэх ба удалгүй Новелээс мэдүүлэг авахар болдог. За ингээд байшин руу ортол байшинд шинжилгээ хийж байсан ажилтан шалан дээрээс нь маш их цусны уулмөр олж илрүүлснээ хэлэх ба цусыг арчилж цэвэрлсэн байна гэдгийг Рондод хэлэх ба энэ байшин эдний машин хамаг өмч хөрөнгө нь Эмигийн нэр дээр бүртгэлтэй юм байна гэдгийг олж мэдээд хэргийн эзэн Хингэргийн дөхөр нэг байх маш өндөр магадлалтай болоод явчлаа. За ингээд маргааш нь Эмиг ор сургаггүй алга болсон тухай олон нийтэд нээлттэй мэдээлэх ба алдартай хүүхдийн зохиолч сургаггүй болсныг сонсоод өчнөө сэтгүүлч телевиз мэдээллийг иржээ. Ник бас Эмигийн аав ээж олон нийтэд хандан Эмиг харсан үтсэн хүн байвал заавал холбогдорой гээд тусламж гуйж байх үед Ник Эмигийн зургийн хажууд инээмсэглсэн царай гаргаснаа тэнд байсан сэтгүүлчэд за тэгээд зурагтаар үзэж байгаа ард иргэдэд их л хажин сэтгэгдэл төрүүлээл явчихна. Ник хэвлэлийн урлаас гараад аавынхаа цуслангийн байшин дээр очин олонний өлөөс хол хоноглох гэсэн боловч Никийг дагаад мөрдөгч Ронда хүрээд ирдیں۔ Тэгснэ Никийг хэрэгт сэжгэлж байгаа юм шиг зүйлс асуугаад эхлэхэд Ник уурлаж та нар хүний хувийн орон зай талтлаа. Энтергээд мөрдөгчийг хөөн гаргаад машиндаа суун тэндээс зугтах шахуу явдаг.
Мэдээж энэ үйлдэл мөрдөгчийн с сэжгийг улмал төрүүлэлгүй яхав. За энэ үед дүрсэлэгдэн флашбек гарах ба манай хоёрын аз жаргалтай амьдралд сорилтууд гарч иж эхэлнэ. Хоёулаа Нью-Йоркод ажилладаг байсан бол дэлхийн санхүүгийн ямарлаас болоод бас Никийн өвчтөе ээжийг нь харах гээд Никийн төрсөн нутаг Миссури мужийн жижиг хотод нүүн иржээ. Эмигийн хувьд номнуудаа бичин ажиллаа хийсээр байсан ч Ник энд ирснээс хойш ээжигээ харсан ч байхгүй, ажил хийсэн ч байхгүй. Өдөржингөө л видео тоглоом тоглон цагийг өнгөрөөдөг болсныг Эми харж тэсэлгүй. Ник, чи одоо ажил төрөл олж хийлдээ. Манай гэрийн санхүүг би ганцаараа хариуцаад ядарч байна гэж хэлэхэд Ник тоосон ч юм байхгүй суусаар л. Ер нь л гал халуун харандаа дурлалцж байсан хосууд маань одоо савл хийвэл хоорондоо маргалчих гээд байдаг. Хизүүхэн харьцаатай болчих. Ингээд дүрсэлгдэн орчин цагт ирэх ба Эми алга болоод 2 хоног өнгөрлөө. Өчигдрийн хэвлэлийн урдлыг сонссон хүмүүс Эмиг хаан туслахаар энд ирсэн байх бөгөөд хүмүүс бүгд л Никийг сонин харсаар харж түүнийг Эмиг алдсан байж магадгүй. Гэд жигжүгхийн ярилцгаах нь Никэд хэцүү байсан болохоор тэр газрыг орхин дүүгэндээ хонголохоор ирдэг. Гэсэн ч зурагтаар алдартай зохиолч Эмиг нөхөр нь алдсан байж магадгүй. Түүний гаргаж буй үйлдэлүүд их л сэжигтэй байна. Ердөөсөө гуниж гутарсан шинж алга. Гэсэн мэдээ гарах үед дүүнд хүртэл ахтаа урлаж та яагаад их чиг алга болсонд ердөөсөө санаа зовхгүй хэвнэг байгаад байгаа. Гэд хэлтэл Ник бохимдож одоо чи хүртэл намайг хардаад байгаа мó гэж хэлэн сүүлийн 2 хоног түүний хувьд хардаарсан зүүчгэл байсан тухай хэлэхэд дүүн хэлсэн үгэндээ уучлалтгүйн мань хоёр унтаж амарцгаахаар боллоо. Гэтэл шүн дунд нэг залуухай охин эднийд ирснэ. Учир зүггүй Никийг үнсэж үнгээд эхэлт юм да. Энэ охин бол Никийн найз охин. За нууц амаргана гэд хэлсэн ч болох бах. Ник яагаад энэ хугацаанд ихнэртэй тэмчих санаа зовхгүй байсан нь одоо ойлгомжтой байгаа үстэй те. Мань нөхөр залуухай охинтой сүвлэрч ихнэрийн араар нь тавьдаг байсан байгаа. Гэхдээ тэр үнээс болж ихнэрээ хөнөөсөн болов. Үргэлжлүүлэн сонсцгоё бүгдээрээ. Ник нууц амрагтайгаа жижиг өрөөнд тоноод өглөө болоход дүүдээ баригдчихнөө. Дүүн ахтаа гомдож та хичээг хуурдаг байсан юм уу? Алга болчиход байхад нь хүртэл наад хүүхэнтэйгээ уулзаад явахдаа яадیں۔ Ичих нүүр танд байна уу? Гэд ахыгаа зэмлээд эхлэхэд Ник тэсцсэнгүй. Эми бит хоёр сүүлийн хэдэн жил үнэхээр хэцүү харилцаатай байсан. Эми гэрийн хамаг санхүүгээрж намайг яг л хэнд чирэггүй мэдрэмж төрүүлдэг байсан. Тийм болохоор л би өөрхөнтэй болсон юм гэж өөрийгөө өмгөөлөх ба жилийн өмнө Ник саяны охинтой нэг сургалтанд танилцсан бөгөөд тэр үеэс эхлэн уулзаж учирдаг болж л дээ. Дүрс дахин солигдсон Эми тэмдэглэлийн дэвтэр дээрээ ямар нэгэн зүйл бичиж байх ба Никэд хүүхдтэй болцгоё. Тэгвэл хоёулангийнх нь үл ойлголцол үгүй болох байх гэж хэлтэл Ник дүрсгийн уурлаж мань хоёр маргалдаж байхдаа Ник ихнэрээ түлхэн унгаах үед Эми толгоогоор хүчтэй саваад унцдаг. Ник хэдий түүнээс уучлалт гуйсан ч Эмигийн хувьд үнэхээр тэсэн гэхэд яаж тэсгэв? Явандаа зодуулж өгөх юм байна гэж бодоод нөхрөөсөө салахаар шийддэг. Гэсэн ч Ник ихнэрийнхээ мөнгө эд баялагт нь шунж юу гэж л тийм амархан салхав. За ингээд дүрс шилжиж одоо цагт ирэх ба эдний байшингийн шал тавилгын эн тэнд байсан цуснуудыг шинжилж үзэхэд Эмигийн цус гэдэг нь батлагдсанаар мөрдөгч Ронда Никийг ихнэрээ хөнөөсөн байж болзошгүй гэдэгт эргэлзгээ байлнаа. За ингээд Эми алга болсноос хойш 72 цаг өнгөрсөн ба сайн дурынхан цуглдсан Эмиг 90 хайх ажиллагаагаа эхлэхийн өмнө Ник хүмүүст хандаа үг хэлж итэл эдний хөрш нөгөө жирэмсэн бүсгүйч нь гарч ирснэ. Ник рүү дайрч чи мө хогийн амтан Эмиг яасан алив үннээ л чи Эмиг 6-7 хоногтой жирэмсэн байсныг нь мэдгүй муу адгийн амтан минь энтэр гэх үед Никч бүр цожирдоод явчих ба тэнд байсан Никийн дүү Эмигийн аав ээж сайн дурынхан гээд бүгд л балмагдаж хүмүүс Никийг ихнэрээ алдсан юм биш үү гээд орилж хашгичаа дайраад эхлэх ба Ник цагдаагаар хамгаалуулж байж тэндээс 9 минут холдож чаддаг. За ингээд энэ бүхэнд цожирдсан Ник вискийн ун бодит байдлыг төрж болтгой мартагнах гэж оролдож байх үед гаднаас мөрдөгч Ронда ороод ирнэ. Тэгснэ та ихнэрээ ямар ч найзгүйгээд байсан баха. Тэгвэл энэ юу юм? Гэд Эми Новел хоёрын хамтдаа авахсан зургийг харуулад танаа гэрийн шал тавилгуудаас ихнэрийн чинь цусны уул мөрийг олсон. Энэ байшин дотор ямар нэгэн зүйл болсон тийм үү? Алив үннээ л. Гэд Никийг шууд хүн амны эрэхт сэжиглээд эхлэх үед Никийн ч уур хурч. Уужисан хундаг энэ авчидад бас бөө юм болно. Чи ихнэрийнхээ картаар видео тоглоом үнэтэй хувцас авсан. Бас ихнэрээ амь насны даатгалд хүртэл хамруулсныг чинь бид олж мэдсэн. Гэж хэлэх ба удахгүй бүр хөдлөшгүй нотлох баримттай ирээд Никийг баривчлана. Гэд сүрдүүлж байгаа л гарлаа. Удалгүй гаднаас Никийн дүү орж ирээд бэрэгч жирэмсэн байсныг яагаад хэлээгүй гэж ах руугаа урлахад Ник тэр жирэмсэн байгаагүй. Жирэмсэн болох байтугай хүүхдтэй болохыг хүсдэггүй юм байсан. Би хүүхдтэй болохыг зөндөөл гуйсан гэж авд юм да. Уулын сайхан гарсан хэсэг дээр хүүхдтэй болохгүйгээд ихнэрээ зөхиод унгачаагүй юу? Юу л болоод байна да. Энэ үед мөрдөгч Ронда Эмигийн цогцыг хаан тэдний байшингийн ойр орчмыг нэгжиж дуусаад Никийн аавын цуслангийн байшинг нэгжиж байгаад зөөрнийх нь пишингээс Эмигийн дутуу шатсан өдрийн тэмдэглэлийг нь олж харах ба Ник өдрийн тэмдэглэлийг нь шатаах гэж оролдсон бололтой. Ингээд уншаа үзтэл бидний саяжингаа үтсэн өнгөрсөнд болсон үйл явдлууд бол зөвхөн Эмигийн өнцгөөс харуулсан дүрсүүд байсан бөгөөд тэр бүх дурсамжуудыг Эми өдрийн тэмдэглэлдээ нэггүй бичжээ. Үүнийг уншсан Ронда Никийг ихнэрээ гарцаагүй хөнөөсөн байна. Гэдэгт 100% итгэх ба
Эмигийн дутуу шатсан өдрийн тэмдэглэл, шалан дээр байсан цус амнасны даатгал гээд энэ бүх зүйлсийг хэргийн нотлох баримт болгон ашиглаж Никийг хүн амны иргэд яллагдагчаар татах саналыг прокурор түргүүлжээ. За ингээд хүн амны иргэтэн болох гээд байгаа учраас Ник маань хотынхоо нэлээд гайгүй өмгөөлөгчтэй уулзан зөвлөгөө автал энэ хэрэг бол олонний анхаарлыг нэлээд татсан байгаа. Ядж хахад ард иргэд таныг алуурчин гэд бүр итгэцэн байгаа. Тийм болохоор эхний ээлжинд ард иргэдийг өөрийнхөө талд оруулах хэрэгтэй байна. Тэгэхээр эхнэртэй чинь муу харилцаатай байсан хэн нэгэнтэй уулзаж эхнэрийнхээ эсрэг мэдүүлэг олж авах хэрэгтэй гэж зөвлөх үед түүний толгойд Эмигийн экс найз залуу Дейсиг игчтгээд шуудал орж ирлээ. Эми Никтэй гэрлэхээс өмнө Дейситэй үргэж байсан бөгөөд Дейси нэлээд хөрөнгө чинээтэй нэгэн боловч Эмид маш хүйтэн хөндөй ханддаг нэгэн байж л дээ. Эми түүнээс залхаж салах гэж оролдсон ч Дейси амиа хорлно. Энтэр гэж зөрдүүлээд Эмиг ердөөсөө дэрэгдээсээ холдуулдаггүй маш токсик найз залуу байж л дээ. Ямар сандаа Эми бүр цагдаад хандаж байж найз залуугаасаа арай гэж салсан юм байна. За тэгээд Ник хаавсан Нью-Йоркт очиод Дейситэй уулзсан учир байдлаа илж Эмигийн гаргаж байсан онцгой үйлдэлүүдийн талаар мэдүүлэг авах гэсэн ч Дейси хайртай үнэ муулахгүй гээд халгаасангүй. Гэтэл дүрсэлэгдэн Никэд алуучсан гээд байгаа Эми маань амьд мэнд юу ч болоогүй юм шиг явж байд юм да. Эми үснийхээ өнгийг өөрчлөн хүрэн улаан болгосон байх ба үсээ тайрч нүдний шил зүүн олны нүднээс хол Миссури мужийн Озаркс гэх жижигхэн тосгонд буудлын өрөө түрээслэн амьдарч байлаа. За одоо энэ бүхэн яг юу болоод байгаа бүгдээрээ нэггүй сонсцгоё. Кино эхэлснээс хойш бүх үйл явдлыг Эми урьдчилан төлөвлөж, нөхрийгөө хүн алсан гэмтэрэгтэн болгон гүжирдэхийн тулд бүгдийг нэг бүрчлэн бэлдэн цагдаа нарын толгойг ирүүлсэн байгаа. Нөхөр нь өөрийг нь хуурж байгааг мэдсэн тэр оройноос эхэлж энэ бүх төлөвлөгөөгөө нарийн бэлдэж эхэлсэн ба өдрийн тэмдэглэл дээр шал худлаа түүх зохион өдөр болгон өөр балаар бичиж маш олон жилийн туршид бичсэн өдрийн тэмдэглэл мэт харагдуулах гэж оролдсон байдаг. За тэгээд Эми тэр авийнхаа хамгийн ам султай хөршдөөгөө найзалж Никийг байхгүй үед уулзаж ярилцдаг болсон ба Ник өөрийг нь бараг орой болгон зодож дарамталдаг тухай шаал худлаа зүйлсийг хэлж өргөх ба бүр новелийн жирэмсний үслэгтээ өгөх гэж байсан шээсний дээжийг нь нууцаар аваад эмнэлэгт очиж өөрийгөө жирэмсэн гэдэг бүртгэл хүртэл үүсгэсэн байгаа. За тэгээд бүр өөрийнхөө цусыг юулж байгаад галдгооныхоо шалан дээр асгаснаа цэвэрлсэн мэт арчих ба зарим тавилгын өнцгүүд дээр албаар цусны толбоо цацсан байгаа. Тэгээд нөгөө өдрийн тэмдэглэлийн албаар дутуу шатаагаад Никийн аавынх нь байшингийн пишэнд хийцэн байгаа байхгүй юу? Яг үндэ Ник түүнийг хуурж байсан ч хизээч гар хурж зодож нүдж байгаагүй. Харин эсрэгээр Эми нөхрөө санхүүгийн боломжгүйгээр натхан сэтгэл зүгээр нь байнга тоглож тогуурхдаг байсан байгаа. За ингээд мань Эми маань тэнд байгаа хүмүүстэй огтхон ч харцахгүй. Өөрийгөө хэн гэдгийг мэддэгдүүлэхгүй хичээж байсан ч яалтчгүй хажуугийн алганы залуу хос яриа өдөөд байсан тул яаж чадсангүй найзалж нөхөлж эхэллээ. Гэтэл нэг өрөө Эми цүнхэнд нь байсан бэлэн мөнгөө шалан дээр асгаад сандарч байхад нь нөгөө осууд харчилгүй яах вэ? Тэгээд тэр шөнөө Эмигийн өрөөлөв дайрж орж ирээд хүчээр хамаг бэлэн мөнгөний дэрэмдэд зугтчихнө. Эмигийн хувьд бүх зүйлийг маш сайн төлөвлөсөн байсан ч энэ удаад маш том алдаатглаа. За ингээд сохор зоосчгүй болсон Эми маань яах вэ гэж бодож агаад өөрийг нь ямар ч үед хайрлж хамгаалдаг цорын ганц хүн болох экс найз залуу Дейси рүүгээ ярина. Ингээд маргааш нь тэр хоёрыг уулзаж ярилцах ба Эми түнд шаал худлаа ярьж манай нөхөр намайг байнга зодож дарамталдаг байсан. Тэгээ бүр сүлдээ намайг ална гэдээ бахаар нь би аргагүй өрхөн зүхтаасан. Гэтэл зурагтаар намайг алуулсан гэдэг мэдээ гарснаас болоод би бүр яахаа мэдэхгүй байна. Гэх зэрэгээр уйлж унжин жүжигэд Дейси түнд итгэсэн үү, итгээгүй юу бөө мэд. Эмиг дагуулад Нью-Йоркийн захад байх асар том эдлэн газраа ирдэг. Эдний байшинг тойруулаад битүү камерагаа учраас одоо юундэж санаа зовлтгүй гэж Эмиг тайлгаруулах ба энэ үед Ник юу болоод байгаа талаар огтхон ч мэдэхгүй. Хуульчтайгаа уулзсан дахин зөвлөгөө авч явах бөгөөд хуульч нь түүнд хандаж та эхнэрээ араар нь тавьсан тухайгаа олон нийтэд шударгаар зарлчих. Ард иргэд гимээ ухаарж шудраг зан гаргаж буй хүнд дуртай байдیں۔ Гэд шахаад эхлэх ба нэгж дотроо нэрэж тэгдэм үү? Гэд бодоод байж бах тэр үед Никийн нууц амраг Никтэй явуулдаг байсан тухайга зурагтаар төрүүлээд цацаж өрхтийн да. За ингээд арга нь барагдсан Ник шууд нэвтрүүлгээр орж эхнэртэй ямар их хайртай. Эхнэрээ эргүүл авахын тулд чадах бүхнээ. Гих зэрэгээр уянгуулж эхлэхэд ард иргэд төдийлөн итгэхгүй. Энэ зүгээр худлаа жүжиглээд байна. Гисэн янзтай байсан бол энэ нэвтрүүлгийг үзэж суусан Эмид нөхрийнх нь энэ байдал их л таалагдж, ерөн л нөхөр дээрээ буцаж очин бүхнийг эхлүүлэх талаар бодож эхэлдэг. Гэхдээ нэг асуудал байсан нь Дейси. Дейси бүр ажиллаж шилгүй 24/7 Эмигийн ээжүүд баг манаач шиг байгаад байгаа мó ашин. Өмнө нь сална гэхэд алан тал нь амиа хорлно гэж сөрдүүлж байсан нөхөр одоо явлаа гэвэл баг алчиж мэдэх учраас Эми нэг зүйл сэдэж эхэлнэ. Эдний байшингийн ганц камергүй хэсэг болох угаалгын өрөөнд ороод гараа маш чангаар бон албаар арьсаа зулгалж олон хоног хүлүүлсэн мэт тол бүсгэх ба эмзэг эрхтний албаар гэмтээж өөрийнхөө тарчилж байгаа царай төрхийг коридорын камеранд бичүүлж үлдээнэ. Тэгснээ өрөөнд Дейсиг албаар өдөж орондоо оруулж байгаад хутгаар хэдэн зуун удаа хутгалж Эмиг нь хөнөөж орхилоо. Энэ үед Ник маань телевизийн ярилцлаганд ороод ямар ч нэмэр байгаагүй. Бараг л өнөө маргаашгүй ялтан болоход ойрхон байсан ч
Бүх зүйл өөрчлөгдөн нэг л өглөө алга болсон эхнэр нь цуснд хутгалдсан. Хагас галзуу байдалтай гэртээ хүрээд ирд юм да. За тэгээд нөхрөө тэрврээд ухаан алдаал өгнө. Тэдний гэрийн оролцоо байсан сэтгүүлчид үүнийг орон даяар цацсан. Улс даяараа Никэд анхаарлаа хандуулахаа болж Эмид юу болсон талаар ам уралдан ярилцгааж эхэллээ. За ингээд Ник мөрдөгч Ронда ар гэрийнхэн гээд бүгд л Эмиг тэр дор нь эмнэлэг рүү авч очин шинжилгээнд оруулах ба. Шинжилгээ хийсэн эмч тэдэнд хандан Эми зэрлэгээр хүчин дүүснийг хэлэх ба. Гар хөлийг нь олон хоног хүлж тарчлаасан уулмөр олдсныг хүртэл хэлдэг. Удалгүй Эми цагдаа нарт хандаж жишимчгүй худлаа ирж миний экс найз залуу Дэйси намайг хулгайлаад олон хоногийн турш хүлж тарчлаан зовоож хүчинтсэн. Тэгэд аргагүй өрхөнд түүний хөнөөсөн гэж мэдүүлэг өгөхөд цагдаа нар түүний хэлсэнд итгэн энэ талаар уран даяар шүүгж эхлэх ба. Телевизийн сувг болгоноор л Эмиг өрөвдөн хайрлаж хурдан идгээр бид чиний талд байгаа шүү. Гэх зэргээр урмын үгс өгж байлаа. Харин Эми энэ бүх аимшиг зүйлийг нөхрийнхээ хамт даван туулж чадна гэдэгт итгэж байгаа тухайгаа сурвалжлагчид хэлэх ба. Энэ бүхэн тэр чигтээ худал хуурмаг гэдгийг Никийн дүү хоёр маш сайн мэдж байв. Никийн дүү ахтаа хандаж та яаж ийм аимшигтай амтны хажууд байх гээд байгаа юм бэ? Одоохон сал тэгээд ямар нэгэн арга бодож олъё. Гэсэн чи Ник Эмиг ямар аимшигтай зүйл хийж чаддгийг биеэрээ ойлгосон учраас хэсэгтээ хамттай байхаар шийддэг. За ингээд сэтгүүлчдтэй мэдлчээд гэртээ ороод Ник шууд түнд хандаж би чамайг юу хийсний чинь мэдчихэ шүү. Чи яаж хүн алж чадчихна гэж хэлэхэд Эми жишимчгүй. Би чам дээр буцаж ирэхийн тулд л тэгсэн шүү дээ. Гээд худлаа яриад гүрийгээд байт юм да. Нэг бүр бохиндж би чам шиг хүнтэй хамт байж чадахгүй нь салмаар байна гэж хэлтэл Эмигийн царай хувьсээснэ. Чи намайг жирэмсэн гэдгийг мэдэхгүй байна уу гэж авд юм да. Өмнө нь жирэмсэн мэтээр цагдаа нарыг хуурж байсан хүн энэ удаад ч бас хуурч байж магад гэж бодсон ч нэрнгээсээ жирэмсэлсэн байлаа. Жилийн өмнө манай хоёр үр шилжүүлэн сулгах төвд очиж Никийн үрийн шингэнийг хөлдөөлгөж байж л дээ. Гэтэл Эми эмнэлэг твтэж байх үедээ тэр эмнэлэг рүүгээ гүйж очиод хийсвэрээр жирэмсэн болцсон байвал яах вэ? Тэгснээ Никийг дарамталж чи хэрвээ одоо намайг хайвал улс даяараа жирэмсэн ихнэрээ хамгийн хэцүү үед нь хайж явсан адгийн амтан гэд ад үзэгдэнэ. Тэглээч чи миний мөнгө нэр хүндгүүгээр хаач хүрч чадахгүй. Гэд бүр ямар ч гарах гарцгүй болгоод хайчдээ юм да. Эмид мат тавилснаа ойлгосон Ник ч нөхцөл байдалтайгаа эвлэрж Эмигээс уучлалтгүй хамтдаа амьдрахаар болдог. За ингээд одооноос эхэлж ер нь л Эмигийн бос гэсэн газар нь босож суу гэсэн газар нь суугаад байгаа юм да баг. Эхнэрээ оронд нь оруулчаад хаалгын гаднаас нь түгжиж байгаагаас харахад Ник эхнэрээсээ ямар их айж байгаа нь илт байгаа үстэй те. За энэ хүрээд Gone Girl киноны маань товчлол өндөрлж байна. Тэгээ манайхаа ер нь хүн амьтантай суухаас өмнө маш сайн таньж мэдгүй л ямар аюултай гэдгийг бүгдээрээ энэ киноноос харж болохоор байж тээ. Би лав олон жил хамт амьдраад бибинээ сайн мэддэг болсныхоо дараа хүүхэд жугттай болвол зүгээр гэж хувьдаа боддог. За тэгээд таад маань юу гэж бодож байна комментэр үлдээгээрэй. Бас манай драм харьцаг гээд шин сувгийг маань таад маань ороод subscribe дараад өгөөрэй. Аимшигтуу болоо гээд 16 ангитай Солонгос киноны эхний 2 партиг нь оруулсан байгаа шүү. Орж үзээрэй guys. За тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр бай.